Намхан хүмүүс бол айгүй ашигтай байхгүй энэ тэнд айгүй ашигтай хаан л авчин тий. Тэр нэг юм харилцаж байгаад гинт байхгүй шүү дээ намхан хүмүүс амар хурдан борлогдсон байх. Гинт ерөөсөө зурмууртай гэж харж байна. Амар хурдан борлогдчихдаг байхгүй намхан хүмүүс чи гинт байхгүй тий. Тэгээ хамгийн хэцүү юм нь намхан хүмүүс нэг юунд хэцүү билээ. Ийм чигцэлцээ стадионы тоглолт молтоос гарах айгүй хэцүү билээ тий. Тэгээ ингээ гинт байхгүй тий. Хажуу цуг авчихсан хүн байхгүй болж утсан тий. Тэгс чи хойноос нэг жижиг охин бүс мөстэй гарсан ингээд хамтлаа шаа тий. Би эрэгтэй хүн тийм мэдрэмж авч үзээгүй байхгүй тий. Баг ингээ хойноос бүх бүстэй тогшоо шаа тий. Ой урагшаа яваад шүү тий. Бүр юм дарамтлуулж байгаа байхгүй тий. Тэгс чи нэг юм амар шахацсан нарийн хэсэг рүү ороод ирсэн чи тэр их амар хэцүү болсон. Нэг л амьсгал тавьчихсан. Гэж гэж амьсгалж байгаа шиг. Тийм өрөвдмөр зөө юм уу тий. Өргөд амьсгалж байгаа амьсгалж байгаа Симба дэрээ. Йоо, охтод гоё шөнө. Тийм олон явж байгаа охтууд чи яг юм айгүй гоё шоуд юм биш үү тийм. Яг ингээл бар мар бүжгэлтэй яг ингээл тойрцсон тийм. Аас тэнийг ч орох. Ингээл тойр мориг болц тийм. Гэж ингэж бүжгэлж тийм. Тэгээ нэг юм би ганцаараа нэг 8 охиныг хамгаалж бүжиглэх шаардлагатай болдог байхгүй юу? Тэгсэн чинь тэр чинь амар хэцүү юм байлээ шүү дээ. Баар нэг айгүй аюултай байдаг шүү дээ тийм. Нэг юм ахнар байдаг шүү дээ. Мэдгүй манай охтууд тийм хойноос ээ гэж ингэж орж ирдэг тийм. Яг нэг тийм ахнар байдаг тийм орж ирдэг тийм. Би тийм бүр яг за за одоо өөр арга байхгүй. Одоо хамгааллыг амар удаан бодж үзсэн. Цааш хаашаа гэсэн. Ээ цааш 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 гэдэг. Бүр ингээ айгүй олон төрлийн юм мэдээсээ би яг. Бүр ингээ бар зам хойс орж ирэх юм шүү дээ. Төгөлдөр урд орж ирэх гэдэг.